Зэ. Гадаадын хөрөнгө оруулалтынхаа эргэцүү орчныг сайжруулах гэсэн асуудал орж ирж байгаа юм байна лээ шүү дээ. Тийм учраас харин гадаадын хөрөнгө оруулагчдад хэрхэн яаж одоо эргэцүү орчныг сайжруулж байгаа талаар хэлцүүлэг нь бол бас сайн нээлттэй байвал болов зүгээр болоо гэж бодож байгаа. За, гадаадын хөрөнгө оруулалтыг бол дэмжиж манай эдийн засгийг хэлнэ. Манай улсын хөгжил бас хамгийн том хөвнөөр оруулалт гэн одоо үнэн. А гэхдээ энд их олон асуудлууд байгаа, тулгамдаад байгаа. Тэрний одоо зөвхөн нэгийг л өнөөдөр оруулж ирж байгаа шиг байна л дээ хүмүүс ашиглашд. За, эхний асуудал бол одоо мэдээж энэ гадаа дотоодын хөрөнгө оруулагчдад ялгуурттай хандаж байгаа 100 сая долларын босго тавьсан асуудал байна. За, хоёрдугаарт газар эзэмших одоо эрхийн асуудал байна. За, мөн зарим одоо үл хөдлөх хөрөнгө өмчлөх асуудал бас одоо тулгамдаж одоо асуудал болж харагддаг. За, гуравдугаарт нь энэ гэрээний болон энэ одоо талуудын маргааныг шийдвэрлэх арбитрийн асуудал байна. Шүүх арбитрийн асуудал байж байна. За, дөрөвдүгээрт нь энэ дампуурлын процесс бас тодорхойгүй байна гэж хөрөнгө оруулагчид их ярьдаг. Тавдугаарт нь энэ авилгал хэл ахуул, за одоо сая одон дээр гүшинж бас хөндөж ярьж байгаа энэ заллан энтэй холбоотой асуудлуудаа нэг бүр болгож хуулийн байгууллагын шударга тогтолцоогоо бий болгохгүй бол гадаадын хөрөнгө оруулагчид бас өргөж байгаа нэг шалтгаан болж байгаа. За, тэгээд тогтвортой хэрэгцэн орчин чухал байгаа. Ийм зүйлүүд байгаа эдгээрийн нэгийг нь өнөөдөр оруулж ирсэн байна. За, энэ хуулийн төслөөр бол гадаадын хөрөнгө оруулагч нь одоогийн хуулиар 100 сая доллар түүнтэй тэмцэх хэмжээний төгрөг одоо оруулж ирсэн тохиолдолд Монгол улсын одоо хөрөнгө оруулагч гэж үзэж энэ хөрөнгө оруулалтын дэмжих тухай хуулийн эргэцэн үйлчлэл хамаарахт хана л дээ. За, энэ дээр бид 2-3 зүйлийг бас тодруулж асуух шаардлага байна гэж бодож байгаа. За, анх энэ 2013 онд энэ хуулийн төслийг эдийн засгийн яам оруулж ирж ирсэн санагдаж байна. За, ингэхдээ бол энэ 100 сая долларын босоо тавиагүй орж ирсэн. Энд их хурл өөрөө зарчмын зөрүүтэй санал гаргаад нэмэт явсан юм байна. Ингэхдээ хэлжсэн нэг олон шалтгаан хэлжсэн байх одоо тэр үндслүүдийн хууль санаачилсан маань үдсэн байх. Бас тодруулж асууя. Энд бол нэг яригдсан гол зүйл бол ийм босго тавихгүй болохоор жижиг дунд одоо манай салбарууд худалдаа үйлчлэгээ ахуйчлагээ энэ салбарууд үйлчлэгээний салбарууд маань одоо дампуурчнаа. Энд бол өрсөлдөх чадваргүй болоод дотоодын хөрөнгө оруулагч нарын маань асуудал хүндрэх юм аа. Ийм учраас ийм босго тавих нь зүйтэй гэсэн ийм зүйлийг л одоо тухайн үед хэлж нэг үндэслэл болоод тавьж ирсэн санагдаж байна. Тэгэхээр босод үндэслэлүүд энэ бас таа бүхэн маань судалж үзсэн үү? Ямар хөө үндэслэлээр тавьж ирсэн? Одоо тэр сөрөг нөлөөнүүд нь одоо арилсан юм уу тийм ээ? Тодорхой сөрөг нөлөө байна гэж үзсэн учраас энэ босоо тавьсан байгаа шүү дээ. За, энэ талаар тодорхой судалгаанууд хийгдсэн үү гэдэг нэгдүгээр асуулт байна. За, хоёрдугаар асуулт нь энэ саяч бас гүшүүдээс хөндөж яриад байгаа байнга оршин суух зөвшөөрөл авахтай гадаадын хөрөнгө оруулагч 50 сая долларын хөрөнгө оруулах юм байна. Оролт оруулсан байх ёстой гэсэн шаардлага бол тавьж байна. Одоогийн 100 саяг багасгах гэсэн үг шүү дээ, тийм ээ? За, энэ бол одоо яг хэдэн хүн байгаа юм бэ гэдэг асуудал байна. Гадаадын иргэн харьяалалгүй хүн одоо хувийн иргэд оршин суух зөвшөөрөлтөй хэдэн хүн байгаа юм? Гэтэ энэ бол гадаадын хөрөнгө оруулагчдын статустай гал шүү дээ, тийм ээ? Энэ хэд байгаа юм? Энэ бол нэг төдийлөн их олон тоо байхгүй болов уу гэж би бодож байна. Яг мэдээж одоо манай гишүүд бол болгоомжлоод байгаа л да. Гадаадын иргэн Монгол улсад одоо байнга оршин суух иргэдийн хувьд тодорхой хуулийн шалгуур бий. Энэ бол Монгол улсын харьяат хүн амын 3%, үүний дотор нэг улсын иргэн 1% байх ёстой гэсэн юм шалгуур байгаа. За, энэ шалгуураас одоо их бага байх юм бол энэ хуулийн үйлчлэл бол явахад бол асуудалгүй шүү дээ. Тэгэхээр энэ тоогоо эхэлж үдээ судалсан юм уу? Судаллаад тодорхой тийм их биш одоо тэр 1% да 3% да өрхөөргөө бага байгаа бол одоо энийг бол нэмэх боломжтой байна, тийм ээ? Энийг ихэнх яаж хууль санаачлагчид одоо харсан бэ? За, гуравдугаарт энэ сая бас гişүүд бас хөндөж ярьж байгаа. Тэр нь одоо хөрөнгө оруулагч тавьж байгаа нэг шаардлага бол одоо хоёр ажлын байр бий болох гэсэн нэг юм абсурд мэг юм тавиад байна л да. Одоо тодорхой нөхцөл. Ястал сая дээр хэлдэгээр тэр жолооч орчуулагч хоёрдог ингээд хоёр ажлын байр бий болгочихвол гадаадын хөрөнгө оруулагч болоод ингээд үлч тамрагдчих болохгүй шүү дээ. 25 30 гэдгийгээ заах юм бол 25 юм уу 50 гэж заах юм бол одоо бодиттой болно, тийм ээ? Тэгэхээр ийм шаардлагагүй ийм юмыг бүхэл бүтэн хуулийн нөхцөл болгож одоо хоёр гэж тавих нь бол нэг бол хасч. За, логин мөнх бодох шиг нэмэлт юм байна уу? Тэг. Нэг бол энэ хуулийнхаа заалтыг авчих хэрэгтэй, үгүй бол их тодорхой тоо тавих хэрэгтэй. Ягаад гэвэл ажлын байр бий болох, орлого бий болох гэдэг агуулгаар дэмжиж гэж бодож оруулж байгаа бол энийг тоогоо нэмээ, үгүй бол бүр авчих хэрэгтэй. Хуулийн тодорхой шаардлага. За, дараагийн нэг зүйл бол нэг ийм зүйл байгаа даа. Ер нь бол одоо аливаа энэ хөрөнгө оруулалтын асуудал дээр өөрчлөлт оруулахтаа урьдчилан мэдэгдэж байх хөрөнгө оруулагч нарт олон улсад одоо олон талт хэлцээрээр үүргүүлж байгаа шүү дээ. Манайх 40 гаруй улстай худалдаа энэ чөлөөт байдлын хэлцээртэй. Эндээ заавал урьдчилан мэдэгдэж байх хэрэгтэй. Энэ талаараа бол тодорхой хэдчнээ эерэг гэж үзэж байгаа ч байсан сөрөгч вэ, аль ч тохиолдолд одоо мэдэгдэж байх шаардлагатай байдаг. Америк нэгдсэн улстай байгуулсан одоо хил зэр хэрэгч урьдчилан мэдэгдэнэ гэсэн заалт дотор нь явж идэг шүү дээ. Тэгэхээр энэ зүйлүүдийг бас анхаарч үзснө гэсэн юм хэдэн зүйлийг тодруулж асаая. Хууль санаачлагч гэсэн. За, хууль санаачлагч хасуурын гав ий гэшүү.
За Мөнхотөр гишүүний асуултанд хариулъя. Энэ бол анх бол энэ 100 сая доллартай холбоотой асуудал. Энэ хөрөнгө оруулалтын босго байх хэвээр гол зорилго нь бол дотоодын жижиг болон бичил бизнесийг хамгаалах зорилгоор гаргаж ирсэн юм байл л дээ. Тэгээ тэр ер нь бид түрүүхэн сая дурдаад яасан. Ер нь бол яг хөө зүгээр цаашдаа бид нар засгийн газар тогтоолоор хязгаарлаж болох юм бил. Айлын салбар руу одоо ингээд хөрөнгө оруулалт бид нар авахгүй ч гэдэм юм уу те. Ер нь бол гадаадад бол яг ингээд негатив лиск гэж шууд гаргачтай юм бил. Тэгээ тэрийг ил зарлцдаг. За бид нар бол за төрийн өмчит компаниуд одоо жишээл бол уулуурхаа банк санхүү мэдээлэл харилцан холбооны салбарт одоо 33-аас дээш хувийг авахар болов жишээл авах шүү гэдэгтэй адилхан. За жижиглэнгийн худалдаач гэдэг юм уу тэр мөрөн дээр бид нар бас нарийн тэрийг оруулах боломжтой юм бил. А энэ бас олон улсын практикт яг хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр тэрийг засгийн газрын тогтоолоор хэрэгжүүлэх явах боломжтой юм аа гэж харж байгаа. За өнөөдрийн байдлаар Монгол улсад 15,000 гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн тоо байдаг боловч нөгөө дампуурлын үйлээс болоод яг хідэн үйл ажиллагаа явуулж байгаа нь яг тодорхой бос бай болчиход байгаа юм аа. Тэгэ энийг бол таны сайд дурдсан тэр дампуурлын тухай үйл өдрөөр өдр шинжилэл явах хэрэгтэй. Тэгээ бид нар бол бизнесийн орчныг шинчилнэ гэдэг яг сайн таны дурдсан тэр таван асуудал дээр л анхаарал хандуулах хэрэгтэй юм бэл. А ажлын байрыг яагаад зааж өгсөн бэ гэхээр яг энэ бол зүүн өмнөд Азийн дундаж жишг нь бол 2-оос доошгүй гэсэн тийм тоо яваад байгаа юм л да. Тэгээ яг 2-оос доошгүй гэж яатсан бэ? Энэ ажлын хэсэг дээр энийг тодтоход илүү шаардлагатай бол нэмээд явж болох боломжтой болов уу? Өмнөх юугаар бол ажлын байрын тоо заагаагүй байхгүй. Тэгснээр яг үгээр нөгөө нэг жижиг тэр нэг барилгын материал оруулж ирдэг ч байт юм уу? Нэг компани эзэн өөрөө тэрийг 100 айлтэрч худалдаал сууж идэг. Тэрбум харин бид нэг тэрбум доллар оруулсан чи 100 сая доллар оруулсан чи яг манай энэ хуулийн зохицуулт нь яг л адилхан багт. За а юунаас энэ хөрөнгө оруулалтын хуультай энэ нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор ам чаа мэтрэс бид нар бол санал авсан. Тэ ам чаа мэтэр бол саналаа бол дэмжсэн байдлаар санал өгсөн байсаа. За орхим хөшүүн чадамбын бат